Шарын бол сумын 2 дугаар цэцэрлэгийн багш боловтой яваа. Өнөөдрийн хичээлийн сэдэв маань хөдөлгөөний нөлөөлөлт чиглэлээр цагийн эллийг хэрхэн яаж хийх сурах талаар хамтдаа суралцъя. Гадаа бүхэн сэргэн үйлрэл болж байгаа учраас ханиад том маш их гарч байна. Үүнээс хэрхэн яаж өөрсөндөө урчлан сэргийлэх талаар багш нь хэд хэдэн зөвлөмжийг та нартай хүргэе. Нэгдүгээрт гадаа болон гэртээ маш дулаан хавцалж явах хэрэгтэй. Хоёрдугаарт гарыг тогтмол сайтар угааж ариутгаж байх хэрэгтэй. Гуравдугаарт соод болон давсны усмалаар амны хөндийг маш сайн зайлж байх хэрэгтэй. Дөрөвдүгээрт амны хаалтыг тогтмол зөөж хөвших хэрэгтэй. Тавдугаарт амин дэмээр баялаг зүү цагаантай болон жимс жимсгний шүүс халуун бүлээнээр нь маш сайн бууж байх хэрэгтэй юм биш үү? Эдгээр аргуудаас гадна хүүхдүүд та нартай маш сонирхолтой нэгэн арга байдсан байна. Ханиад томоноос урчлан сэргийлэхийн тулд өөрөө өөрийгөө хүн бас хамгаалж болох юм байна. Энэ ханиад томоноос урчлан сэргийлэх цэгэн иллэг. За ингээд бүдэрээ цэгэн иллэг яаж хийх хамтдаа суралцгаая. Асуулыг хийхдээ заасан цэгүүдэд 7-3-1-р нэг жигд дунд зэргийн хүчээр дарж гадгш 3 датгш 3-удаа тойрог хэлбэрээр эргүүлэн хийн. За хүүхдүүдээ дасгалыг маш сайн анхааралтай ажиглан дагаад хийрээ. 1-р цэг хөмсгний дотор талын төгсгөлийн хос цэг датгш 1-2-3 гадгш 1-2-3 2-р цэг хамрын өвлөлтний ядмах хос цэг датгш 1-2-3 гадгш 1-2-3 3-р цэг доод уруулын хонхор буюу орчин хонхор цэг нар зөв 1-2-3 нар буруу 1-2-3 4-р цэг түнхийн хоёр талын хос цэг датгш 1-2-3 гадгш 1-2-3 5-р цэг игмний дээд талын хонхрын хос цэг 1-2-3 гадгш 1-2-3 6-р цэг эрхи болон 7-3-ийн дунд хос цэг 1-2-3 гадагш 1-2-3 баруун гараа тавтан хийн 1-2-3 1-2-3 7-р цэг чихний арын төвөр хөхлөг ургацны хос цэг датгш 1-2-3 гадагш 1-2-3 8-р цэг шилний хонхрын хоёр тал усний доод талын хос цэг датгш 1-2-3 гадагш 1-2-3 хүүхдүүдээ та нар цэгэн массажийг дараалтын дагуу сурсан бол аав ээж ах хүүхдтэйгээ хамтран өдөрт 3-5 удаа давтан хийгээрэй. Цэгэн массаж хийснээр хүний биеийн тархлаа сайжруулж, ханиад томоноос урчлан сэргийлэх өндөр ашиг багтаалтай юм байна шүү. Анхаарал тавьсанд баярлалаа.